2023 он нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хувьд их амжилт бүтээлийн жил байлаа. Манай хөтөлбөрүүд зорилтод орон нутагт хэрэгждэг байсныг энэ оноос улс орон даяар хэрэгжүүлж эхэлсэн юм. Үүний тулд бид орон нутаг тус бүрийн хэрэгцээ шаардлагыг тодорхойлж 21 аймагт өөр хөтөлбөрүүд хэрэгжүүлэн ажиллалаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан нь хүүхдийн эрхийн байгууллага учраас хүүхэд залуучуудын өөрсдийнх нь оролцоог бид чухалчилсан. Үндэсний болон олон улсын хэмжээний хурал чуулганд тэдний дуу хоолойг хүргэх зорилгоор хүүхэд залуучуудын санаачилгыг дэмжиж ажиллалаа. Мөн нийгэмд эерэг өөрчлөлт оруулахад орон нутаг иргэдтэй ойр ажиллах нь чухал гэж үздэг тул бид эрэгтдээ хамгийн ойр ажилдаг мэрэгжилтнүүдэд зориулж сургалт зохион байгууллаа. 2023 онд бид үндэсний болон орон нутгийн засаг захиргаатай нэгт хамтран ажилласан төдийгүй олон улсын эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн холбоо, Mobicom зэрэг хувийн хэвшлийн түншлэлээ бэхжүүлсэн он байлаа. Зуд болон үерийн гамшигын үеэр бид онцгой байдлын ерөнхий газартай хамтран хүүхэд гэр бүлүүдэд нэн шаардлагатай тусламжийг цаг алдалгүй хүргэсэн.